Жоохон бодоод. Ээ, чи юуг нь боддог юм бэ? Би бол шүү дээ, чамайг хэрвээ орчвол бараг түрүүлнэ гэж боддог шүү, найз. За. Үгүй, тэгэхээр хугацаа нь жоохон юу юм шүү дээ. Тэгэхээр найз нэг хэрвээ орчих юм бол манай баг чинь нэгдүгээр ангид орсон байхгүй. 0 камергүй байгаа зү. Камертай шүү дээ. 0 камертай шүү. Юу яриад байгаа? Энийг унтраа нүсээ тэгвэл. Үгүй шүү дээ, унтраахгүй, тэгээд асаалт л байж шүү дээ, 24 цагаар. Балаараад байгаа чинь. Чи эмэгтэй хүмүүс чи 0 доор нь, усан доор нь тэгээ хамаг юм гаргаж байх юм хааш. Үгүй, тэрэн дээр нь бол санаа зоволтгүй. Яг тэр хэсгийг чинь бол ингэж эрэлзүүлчих байхгүй. Үгүй, амраа, энэ хэдэг эрэлзүүлэх нь яг энэ нүүрийг эрэлзүүлчихвэл зүгээр юм шүү тэгвэл. Биш, манд чи төрүүлэх шанс байгаа юм. Байлгүй тийм ээ. Төрүүлэх шанстай хүмүүс энийг энэ байхгүй. Чи харин намайг хөөрөхөд байгаа байхгүй. Үгүй, хөргөдөх юм байхгүй. Угаасаа үнэн л тийм чи. Ингэж болох юм уу? Маргааш даалгаврыг чи урд орой надад өгчөж болно шүү дээ. Чи яад чи хөтлөгч юм чи өрөө мөрөөр хамаагүй дураар явна үстэй. Үгүй, тэгж болцтой болохгүй шүү дээ. Юу ч тийм бэ? Чи зүгээр тусалж байгаа ч тий. Үгүй, тэр чинь болохгүй юм чинь. Чи од би өөр нь чамд итгээд байна шүү дээ тий. Хүүхд мөнгөтэй хаяад энд орж ирж байгаа мөнгөний төлөө биш шүү дээ. Байж л чи нааш өрөөд би чам тайлбарлаад хүн хараагаа загнаад юм суугаач. За бид хуцаа чам шиг юм шиг маа.